За алло. За, өнөөдөр бичлэгээр хэдүүлээ GG дотор очсон байна. За, хэдүүлээ өнөөдөр юу хийх гэхлээр зөө. Дахин нэгэн limited edition case гарч ирсэн байна. Вүү! Хамтран ажиллаж байгаа GG Stand-up-даа маш их баярлалаа. Энэхүү сайт нь ямар сайт вэ гэхлээр маш олон төрлийн stand-off-ын case үүд байдаг бөгөөд карамбит gold хүртэл байдаг гэж бодлоо. Та өөрийн дурын case ээ нээгээд өөрийн skin ээ татаад аваарай. Upgrade. Өөрийнхөө унагаасан skin ийг сайжруулаад татаад аваарай, guys. Contract. Өөрийн унагаасан skin үүдийг нийлүүлж байгаад ямар skin болохыг та бүхэн хармааргүй байна уу? Case battle. Та өөрийн хүссэн case ээ сонгоод бот той юм уу эсвэл гадаад тоглогчтой battle дан бүх skin ээ өөрийн болгож авах боломжтой. Мөн олон төрлийн event ээр та зочилж XP цуглуулан олон төрлийн skin ийг авах боломжтой бөгөөд Bonus Drum гэдэг хэсэг дээр XP эргүүлээд олон боломжуудыг нээж болох бөгөөд та цуглуулсан XP-гээ GG Free болон GG Premium дээр цуглуулан хүссэн skin ээ өөрийн болгоод авах боломжтой. Мэдээж та бүхэн манай AKUP гэдэг promo code ыг ашиглан 20%-ийг хөнгөлүүлж болно. За, тэгээд GG stand up байлаа. Баярлалаа. За, өнөөдөр хэдүүлээ юу хийх гэхлээр мэдээж дардаг энэ хөөрхөн 6 case үүдийг бүгдээрээ дараад өрхөе. За, эхний case Samurai Cat. Samurai Cat. Юу байна гэхлээр за мэдээж Samurai Star Trek-ийн Samurai M бүдүү M буу байх нь тодорхой. UMP байна, AWM, Scorpion байна. Okay, Dual Dagger. За, тэгээ Shotgun байна. Тэгэхээр Dual Dagger, Kunai. За, энэ бол бүдүү M нарийн M. Ер нь бол жоохон стил та тэгээ доошогоо бол ягаарчлаа тий. За, нэгээр дарахад 9 gold, 15-аар дарахад 45. That's okay. За, profit хийх хүртэл энэс гарахгүй. 3 gold. 3 gold, 15 gold, 7 3 gold, 3 gold, 30 gold. Okay, дахиад даръя. Profit хийхгүй хийтлээ эндээс гарахгүй. За, profit хийчлээ дээ. Өө, болчлоо. Ой, тэгэхээр байж. Hold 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 38 gold яа дутцаа би дахиад дарна та. Шарантаа эндээс би profit тай гарна, okay. 19 gold, 3 gold, 3 gold, 5 gold, энэ 19 gold, 50 gold. Okay. Profit хийчлээ. Йоо, бүр хэд дарж profit хийгээд байгаа. За, дараагийнх нь Samurai Cat-ын дараа Ninja Cat. Оо, за энэ бол нэгээр дарахад 49 gold юм байна. Okay. За, B350 Butterfly, Butterfly, дахиад баха Butterfly. За, Karambit байна. Karambit Snow Camo Frozen. За, нарийн Karambit Year of the Tiger гэнэ үү? Tiger ч юм уу. За, мэдэхгүй. За, тэгээ доошоогоо дахиад Butterfly Glitch байна. За, энэ бол pattern тай байна. Karambit Nebula. Оо, нөгөө энэ гэх ямар нэгэн дажгүй гээс. Okay, татаад орхи. Татаад гинэ. Дараад орхи. 245 gold. За, 17 gold. 128 gold. 36 9 19 gold. 29 gold. 330 gold. Ээ, profit үрсэнгүй ш. 10 gold утсан. Бараг 10 gold утчихлаа ш. Үл зайраар 17 gold ыг унагаасан, 48 gold ыг унагаасан. Энэ оо StatTrak 75 юм уу? 20 gold, 191 gold өгсөнгүү. Дахиад дарна. Гэхдээ нэг хийхээр бол цөм ихээр нэг бас унагачих юм бол цөм ихээр л case байна да. За, энэ бараг profit гарцсан. За. Sumo Cat. Sumo Cat-аас 5-ыг нэхэд 495 gold. Okay. Sumo энэ нь жоохон Япон тал руугаа юу? Okay, самурай унчиж байна. За, 78 gold ны буу. Дахиад самурай. Оо, за 602 gold. Фүү. Энэ чи бүр цөм хийчлээ шүү дээ. Пүү чи ганц дараад profit. Okay. За, Sumo гэдэг бол за үнэхээр хурдан дуусгачлаа. За, Chilling cat. Оо, энэ нэг chilling гээд эвэл chilling нохой байдаг хэвээр. Тэрний бараг муур хувилбар юм байна ши. За, okay. За, AK нөгөө нэг гайхамшигтай skin байна. Фамасын нөгөө гайхамшигтай skin байна. За, Karambit Samurai-гийн Samurai StatTrak-тайгаа. За, мэдээж Бэли хутга Бэли хутга Бэли. За, тэгээ бүдүү M skin, Deagle skin, за Dragon Glass байна. За, энд болчихжээ. Энэ хасаас 995 gold. Okay, 995 gold. 995 gold. 94 gold. 132 132 gold, 95 gold, 95 оо 205. Okay. За, энэ бол арай орсон. За. 205 gold. 164 gold, 355. За, энэ болчихжээ. Энэ бараг profit тай гарцаа. Үү, гарц. Мянган gold ыг авчлаа. За, ер нь сүүл рүү бас хөөрхөн гайгуураад эхэлж байна. За, Gamer Cat. За, энэ бол миний л муур байж тээ. Миний мууж. Ака, за нөгөө нэг гайхамшигтай skin Butterfly Dragon Glass. За Glock-ийн Nest, Glock-ийн Frozen. За PN, за энэ яадаг бол юм мэдэхгүй. Butterfly Cold Flame, Cold Flame ямар сонин нэртэй юм бэ? Окей. За ер нь энэ нэлээ үнэтэй case юм биш үү? Star Trek нарийн юм инфакт биш. Энэ гэхдээ бас нэг унах chance нь ер нь их юм байна л даа. Яагаад гэвэл доошогоо ягаан нэлээ бага юм байна. Дээш улаан нь их. Тийм болохоор энэ нь бол ер нь бол нэлээ бас gamer хүмүүст зориулсан case юм шиг. Гэхдээ жоохон үнэтэй л лээ. За тэр 980 980 голомшлоо 270 980 450 энэ голомшлоо энэ 700 оо 343 энэ чинь оо за profit хийц байгаад байгаа. За тэгвэл profit хийсэн бол гаръя. За Labubu cat. За би харахтаа Labubu гэж бас харсан юм айлтж. За 4995 gold. Юу байгаа юм бэ? AWM Genesis Star Trek FAMAS Glock Karambit Taga Karambit Dragon Glass Karambit Scratch StatTrak Samurai байгаа маань. За Blue Blood Bayonet Dragon Glass Bayonet энэ тэр Bayonet-аар зоддсон case юм шүү. Оо Pang Bang орсон. Үгүй алс алс. Доошоо ягаан иймхэн байгаа мó? 2 4 6 8хан ягаантай. А гэхдээ угаасаа үнэтэй дарж байгаа болохоор. За 5000 gold. 5000 gold авахгүй бол хүй. За profit хийзээ. За энэ алцаа 4000 а байж та энэ чинь биш шүү дээ. Энэ чинь өөрөө 4000 хийсэн. А тиймээс ёо би гайхалж биш. 1000 gold за Марти Марти. Сэний баярлаж байгаа Марти. 699 gold, 699 gold, 630 gold. Ёо гэт бүр цөм хийж байна. Гэхдээ би өөрөө цөм хийлгүүлээд энэ сайтын цөм хийгээд байгаа. 630 gold, 2000 gold нэс нууцсан. Шөө. За болоод өгсөө, өгөө төгсөө, өгөө төгсөө, өгөө төгсөө guys, өгөө төгсөө, өгөө төгсөө. За сайн маань nest унагаасан болохоор мань яагаагүй. Кон sell sell дээгүй. Nest ээ үлдээж байгаад хэдүүлээ эдрийг яа. Contract хийж үзье. За 2918 gold болж байгаа юм байна. Дээшээ 11,000 gold болох боломжтой. Дарсаа. 2 за 3000 gold ыг би 3000 gold ыг би 3999. За болоод өгсөө guys, өгөөд өгсөө, өгөөд өгсөө. Damn, яадаг гэж унагаач та бурхан минь гэж байна уу? За нэг иймэрхүү case байгаа юм байна. За тэгээд limited edition case үүд ер нь бол цаг алдахгүй гоё дараарай, окей. За тэгээд та бүхэн сэргэлтээсээ 20%-ийг хөнгөлүүлэх хүсэх юм бол та бүхэн доод талын түрүүчний зураг дээр дараад за төлбөрийн картуудаа сонгож байгаад за энэ promo code гэсэн хэсэг дээр та бүхэн A K U P гэж бичээд 20%-ийг тэгээ guys хөнгөлүүлээд аваарай, окей. За тэгээд GG сэндоп байлаа. Баярлалаа.